одоо ард иргэдийн дотор ч гэсэн яг энэ эргэлзээл байгаад байгаа юм л да. Яагаад 152 гэж за нэмэгдэж болно. Гэхдээ яагаад гэдэг тоо. Тэгэхээр яг ажлын хэсгээс одоо хариулж байгаа тэр судлаачдын хариулж байгаа энэ бол одоо сонсоод суухад надад бол үнэхээр хангалтгүй л байна л да. Куб я зурл гэх юм. Наадах чинь технологи, техник технологийн хөгжил дэвшил гэдэг чинь үржүүлэгч нөлөөтэй нэмдэх, нэмэгдэх биш үржүүлэгч асар өндөр нөлөөтэй ийм зүйл 90 онд бид нэг ард иргэдтэй харилцах нөхцөл байдал тэр үеийн харилцан холбоо ямар байлаа? Ямар тэр үед ямар байлаа? Тэр үеийн дэд үтэц зам, машин тэрэгний хүч хурд ямар байлаа? Өнөөдөр бид хэдийн иргэнтэй яаж мэдээлэл солилцох боломж болцоо? Хэдэн хуваар биш, хэдэн зуун хуваар, хэдэн 10 дахин нэмэгдчихэд байна. Ийм бүр хувьсгал гарчээд байна. Тэгэхээр энэ нөлөөг чинь над шинжилх ухаанд чинь энэ улс төрийн шинжилх ухаанд энэ энийг харгалзаж үзсэн л баймаар юм. Тэгэхээр та нар чинь зүгээр нэг л төлөөллийн чадвар хэдийн иргэн хүн амт дэх өссөн гэдэг чинь үнэхээр тийм хангалтгүй. Тэгэхээр үнэхээр энэ ажлыг та нар ажлын хэсэг гэж явуул энэ том төсөл энэ үндсэн хуулийн өөрчлөлтөнд явуулах гэж байгаа бол арт талдан дээр шинжилх ухааны тайлбаруудаа илүү сайн шигтгэж өгөхгүй бол над тайлбарууд ч юм бол үнэхээр хангалтгүй сонсогдож байна. За өөр цагаан амрууд тодорхой хариулаа. За та бүгдийн энэ өдрийн мэндийг төвшүүлээ. Саяны Куб язгуурын аргаас гадна энэ парламентын гишүүдийн тоог нэмэгдүүлэхтэй холбоотой бол яг энэ парламентын өөрийнх нь үндсэн чиг үүрэг болох гурван үндсэн чиг үүрэг дээр одоо гишүүдийн тоог нэмэгдүүлснээр аль аль чиг үүрэг дээр бол одоо агс твшил гарна гэдэг ийм судалгааны дүгнэлт бол гарсан байгаа. Үүнд бол нэгдүгээр парламент бол ард түмнийг төлөөлөх чиг үүрэгтэй. За энэ утгаараа гишүүдийн тоог нэмэгдүүлснээр төлөөлөх чадамж бол тоон утгаараа болоод агуулгын утгаараа сайжирна гэдэг энэ одоо дүгнэлт бол гарч байгаа. За хоёрдугаарт бол парламент хууль тогтоох чиг үүрэгтэй. Тэгэхээр хууль тогтоох энэ ажиллагааныхаа одоо чадамжаар парламентийн чадамжийг үнэлдэг. Тэгэхээр гишүүдийн тоо нэмэгдснээр одоо өмнө одоо хууль зүйн дотоод хэргийн сайдын дурдсанчлан гишүүд парламентийн гишүүд одоо мэрэгшиж ажиллах гарж байгаа хуулиудын чанар нэмэгдэх ийм одоо эрэг үр дагавар бол гишүүдийн тоо нэмэгдснээр гарах ийм одоо боломжтой. За 3 дугаарх нь бол альва бодлогын үндсийг бол парламент дээр баталж байгаа. Тэгэхээр гишүүдийн тоог нэмэгдүүлээд холимог тогтолцоог оруулж ирснээр энэ батлагдж байгаа бодлого бол аль нэг талын гэхээсээ илүүтэйгээр олон талын санал тусах, олон намын оролцоо тусах ангиснээр тухайн бодлого маань бол өөрөө илүү чанартай өр нөлөөтэй гарах нийгмийн одоо олонхын дэмжсэн бодлого биш харин зөвшөлдсөж дэмжигдсэн бодлогууд батлагддаг ийм одоо олонхын арчлаас зөвшөлдслийн арчл руу шилжих энэ одоо боломж маань бол гурав дахь нөхцөл дээр бүрдэнэ гэж үзэж байгаа. За бас одоо таны хэлсэнчлэн гишүүдийн тоог бол одоо бууруулах бол нэг бас хөвлөрөж болно. Гэхдээ энэ нөгөө нэгжид байгаа бууруулснаар нэгжид байгаа нөлөөлөл нь өөрт нь сайжрах боловч нөгөө талтаа бол бидний энэ задлах гээд байгаа төвлөрөл маань бол улам одоо хумигдаад одоо ингээд эсэргээр одоо нэгж гишүүн төгс парламентийн одоо сонгуулийн зардал нэгж гишүүний нөлөө за одоо жигжиг сүргийн чимүр гэж шүү.